За хай залуусчуудаа, юу байцгаана, өглөө, өдөр, орой мэнд ээ. Ийм гоё малгай болсон. Би ер нь өнөөдөр Roblox тоглоё гэж бодсон. Ямар хуу тоглоомыг тоглох вэ гэж бодож байгаад ийм YouTube Tycoon гэдэг ийм YouTuber-ийн тоглоом тоглохоор шийдсэн. Бичлэг эхлэхээс өмнө лайк дараад subscribe дараарай. Яг одоо subscribe дараарай. Өдрөө олон юм ярихгүй шууд тоглоё. За окей, миний нэр бол би өөртөө бол жоохон пэйжийнхаа нэрийг жоохон уялдуулсан байдлаар Жинз, энэ айн ямар ядаргаатай юм бэ? Пэйжийнхаа нэрийг уялдуулсан маягтай Gen Z Roblox, Gen Z Lox гэж өгч байгаа. Gen Z Lox гэвэл арай тэнэг сонсогдоод харин за окей, Gen Z Box болгоод. За окей, орцгооё. За өөрийнхөө логог сонго гэж байна хөөе. DV гэх үү. DV энэ гоё яригдж байна уу? Аа, надад бол энэ бол дажгүй харагдаж байна. Тэгэхээр бүгд тэр К К К гэх юм уу? DV болгоё. DV Place. Окей, энийг сонгоцгооё. DV-г сонгочлоо шүү дээ. Аа? Окей. Free гэж байна. Юу болчих вэ? А? Юу болчих вэ сая? Окей, энэ чинээс мөнгнүүдээ авах юм байна би. Энэ 60 доллар, энийгээ сайжруулах юм байна энэгээр. Энэ болохоор үнэгүй сайжруулж байна. Тэгвэл энд нар юу юм бэ? Үйлдвэртэй YouTuber юм байх даа. Солиотой YouTuber. За хан худалдаж авахын тулд надад 100 доллар хэрэгтэй гэж байна. Надад 350, энэ чи юу вэ? Анхны компьютер хөөе. Окей, анхны компьютер худалдаж авъя. За окей, анхны компьютер толлоо. Энэ одоо нөгөө хэдэн оны компьютерийн те яг нөгөө аймар ширээг нь хараа зүгээр цаасан хайрцаг угсраад зүгээр тавьсан байдаг нас. За энэ дээрээ суу гэж байна. Recording. За бичлэгээ хийж байна. Одоогоор edit хийж байна. Edit хийж байна. 2 2 3 3 followers-тай боллоо. 3 subscribe. За 7 дагагчтай боллоо. За энэ ч хурдан өсөх тоглоом байв дөө энэ чи. Хийг явчд юм байж тээ энэ тоглоом болон. За 84. Окей, 99. За нэг бүсэн 100 болгох чи л дөө. Окей, 123. Хүү, ямар хурдан өсөж байна. Эдгээр нь болохоор энэ эдгээр нь болохоор юу юм бэ заяа? Ингээ followers өсгөх тусам ингээд яах юм бэ? Одоо энэ гэрийн тавилгууд гарч ирэх юм байна. За ойлголоо шүү дээ. 1000 followers-тай болвол 1000 followers-тай бол компьютер update хийе гинэ. За ямар ч эхний удаадаа бүгдээрээ хана худалдаж авах хэрэгтэй хаа. Гэрт бол ер нь хана хэрэгтэй байхаа. Уг нь хана л гэсэн юмсан энэ чи тэгсэн чи нэг жоохон юу за хана л юм даа. За зүгээрээ одоо байгаа юмдаа сэтгэл хангалуун амьдрах хэрэгтэй. 2600 болчих миний мөнгө. Окей, одоогор миний дансанд 2870 доллар байна. Окей, энэ доллараараа юу хийх вэ? За дахиад хана авч үзье. 250 доллар юм байна. Вау! За ямар ч нэг давхар хантай боллоо. Gen Z Box-ийн Tycoon гинэ. Эдгээр юу юм бэ? 65 алтар Robux. Юу юм бэ? 34 Robux-ийн бол би ингэж нисдэг болонгуутаа ийм толгоо молгоогоо ингэж эргүүлдэг болох юм та. Окей, цаашаа явцгаая. О, гараж худалдаж авах уу? Маа. Би уг надад гараж өгнө гээг юм уу? За энэ үнэгүй юутай боллоо? Энэ юу вэ? Аа, энэ болохоор шинэ над машинуудын доор Holden CV, Wallen, Windocator, Porsche болохоор Porsche UC, Kiklon Terra, Ravento, Porsche Race GT. За үнэхээр 25 сая төгрөг гэж байна. Тэгэхэд надад одоо 2500 яах вэ? Яг үнэтэй машин уннаа. Үу яараа ой. DV Place. Яараа ой, ийм хөшөөтэй болчлоо. Үү, damn, энэ бол бүр аймар хөшөө. За миний дагагчид бол 1000 хүрчижээ ой. 10,000 хүрүүл илүү, 1000 хүрүүл илүү. Окей, компьютер бүгд update хийцгээе. Пүү, миний setup өөрчлөгчлөө ой. Ядч л цаас хайрцаг дээр биш. Өөр юм дээр энэ чиэр хурдан хөгжиж явах тоглоом уугүй юу. За 800 мянгаар худалдаж авлаа. Үү, цуглуулах юм байх даа энэ. Тоорын алх байна. Яаж авах юм бол? Өө, нэгээ дараа ав. Надад биш шүү дээ. Окей. Окей. Йоо, YouTube-ийн логотой тоорын алх малхтай болсон. За окей, би одоогор 2000 дагагч, 400 дагагч гэж байна. Биш. Энэ юу юм бэ? Аа? За энэ 30 дагагч ор гэж байна. Окей, ортой олчлоо. Орон дээр унтаж болдго юм болов? Унтаж болохгүй би одоо нэг гал 120 дагагчтай бол book case ингээд номын ингээд кейстэй болох юм байна. DV гэсэн логотой яаж шааж ицэн. За яг зүгээр 3 followers sofa гээд 4000 оо буудан дээрээ сууж ийн хөөе. 2500 followers арайхан өөрийгөө TV-тэй болох юм байна. Оо. Манай гэрт хүн ороод ирлээ өө. Тэгсний өө. Нисээ талаа болцсон, юу болчих вэ? Яаж вэ? Ха? Хүний алхах чимээ сонсогдсон чи та. The wooden floor гэж байна. Floor, wooden floor худалдаж авъя. Би одоо мөнгө өрөхгүй. Авцаа. Okay. 2800, 2500 дээр TV авна. TV бол TV-тэй боллоо. За энэ чи аймар хурдан юу хүний амьдрал өө ингэж өрнөдөг байсан бол яах вэ? YouTuber-үүдийн амьдрал өө ингэж өрнөдөг бол яах вэ? Okay, edit хийж ин, edit хийж ин одоогоор 2000 3100 болж байна. Okay. За 7000 ор заяо. 4000 софага update хийн. Okay, update хийсэн. Update. Okay, 3300. За энэ юу юм бэ? Second floor. Хоёр дахь давхар худалдаж авах уу гэнэ? Аа? За тэрний хоёр дахь давхартай байснаас өмнө эхлээд нэг давхраа сайжруулсан дээр хаа, тийм ээ. Одоо buy laser door гэнэ үү? Лазерын хаалга худалдаж авах уу? Авчлаа шүү дээ. Энэ яах юм? Энэ яах юм? 29600, 9700. Йоо за. Толгой өөр ядарчлаа. За ингээл нэгтэл ингээд the background ая болоод явж их. Okay, 10,000 болцсон. За одоо жоохон юм хөгжүүлье. 10,000 гэдэг чинь за 7000-аар бод орон FTD нэ. Тэгээ би орон дээр унтаж болдгоо юм уу? Аа? Shadows. За энэ сүүдрэг бол энэ сүүдэр run race, sun race гэж байна. Энэ орой болж байна. Энэ low quality quality гэн. Өө цонх нь ийм байвал гоё юм байна өө. Гадаах орчин хараад өө. Энэ нь сүртэй юм. Setup аа өөр газар очиж болдгоо юм бах та би. За okay. Маа. Хоёр давхраа худалдаж авсан. Үү гэр жоохон харгуул. Өө гэрэл худалдаж авъя авъя. Сэхэн өгч үү? Сая биш, sun rays биш. Сая нэг хүн үсэн. Ой! Энэ миний хажууд ийм хүн байлуу? Байгаагүй лүү? Аймар өндөр цэнхэр дөрвөн давхар T A Q A N ч лүү нэг тиймэрхүү хүн байсан. Ийш орвол. За ямар ч шатаа худалдаж авсан. Тэнэг жоо алдаад тоглоом юм аа. Buy pad. Okay. Buy dropper. Dropper авъя гэсэн чинь миний мөнгө данж хүрэхгүй байна. За ямар ч 2500 бас мөнгө хүрэхгүй байна. Тэр энэ нэг хүн хүнсээ дэрээд байгаа юм да. Ха? Цохиж болдох юм болов уу? За яах юм бэ? Хүн амт зодоо хийж болохгүй шүү хүүхдүүд ээ. Энэ бол сонирхолтой л байна. 24 мянга боллоо. 24 мянга. Тэгээ өөр гарч 25 мянга. За яаж энэ 25 мянга гэж байна. Оо, setup аа өөрчилсөн. 2 комптой болсон. Процессор нь бүр аймар болсон. Миний үе mouse юунууд бүгд wireless болсон, keyboard бүх юм wireless аймар цэвэрхэн харагдаж байна. Одоо тэнгууд энэ дээр ч бол чанартай юм ёо, ийм setup тай болчихсон ядаглаад. За адаглаад болио, энэний өмнөх setup тай болчихсон би. Яг амьдрал дээрээ. Okay. Өө аймар хурдан яваад байгаа юм шиг байхыгүй юу? Би буруу хараад байна уу? За okay. 27 мянга. Энэ ч галзуурчих юм шүү. За okay, 53 мянга. 50. Okay, 73 мянгатай болсон. Энэ энэгээр юу авах вэ? Өө энэ нөгөө залуугийн бариадсан юм биш дээ. Мөн биз дээ. Энэ яах юм? Зүгээр л өндөр үсрэгч юм. Аа, okay. Оо, хоёр давхар маань ханаггүй байгаа. За, дахиад хана худалдаж авъя. Дахиад хана худалдаж аваад цонх худалдаж авчих. Okay, хоёр давхар маань бол янзын босож байна. Үү, тэг янзын урдан үсэр, өндөр үсэрч юм да. За, мөнгө маань хэд болж байна? Хөөе, надад нэг санаа байна. Машин аваад энэ хотоор тэнүүл яах вэ гэсэн нэг санаа байна. Тэгээ өөр YouTuber-уудыг сонирхъя. Юу 500 доллар ч гэх. Авал та. Би ч одоо аймар ашиг аймар амжилттай явж байгаа YouTuber шүү бэ. Бүгдийг ав. Энэ юу вэ? Бүгдийг ав, энэ гаражт юу вэ энэ? Ав. Гэрэл ав. Stuff ав. Энэ юу tools ав. Okay, дүүн ердөө энэ үү? Тэнгүүд нэг машинууд аймар үнэтэй байгаад байна. 2.5 сая. Window gate, window gate. Ядаж энэ Window Gator-ыг уначих юмсан те 100 доллараар. Энэ болохоор 350 доллар юу юм бэ? За ямар ч энэ машиныг авч иж энэ бичлэг дээр дуусгана. Энэ хамгийн үнэтэй энэ машиныг авч иж гэж надад бодогдох юм. Ravento гээд энэ 25 сая. Тэгэхийн тулд яах хэрэгтэй вэ би? Маш хурдан boost, би ер нь YouTube boost хийх хэрэгтэй ер нь. Аа? Одоохонд за миний мөнгө хэд болж байна? За 50 мянга. А би чи их мөнгөтэй болохын тулд drop руудаа ер нь энэ ер нь сайн сайжруулаад өрөө худалдаж авч үзье л 5К. Окей, drop рууд нь дахиад хаана. Энэ тэгээд хоёр зурагтаар юу ямар үнэтэй бэ? 20 мянган доллар ч гэх шиг үе. За дахиад нэг drop руу худалдаж авъя. За мөнгө шууд хүрэхээ больсон 34 доллар. Энийг худалдаж авчих юм биш үү? Окей, а эндээ ингээ ханаа авч байгаа юм байна. Jinzi box гэдэг нэртэй байсан сая харсан уу? Би л худлаа харсан уу? YouTube дээр дахиад жоохон тоглоё. Окей, nice, nice. Дэлгэц мэлгэцийг харалтаа. Энэ одоо хэдэн герцтэй дэлгэц бол. Окей, за 50 мянга хүрсэн. За 50 мянга хүрвэл юу өөрчлөгдөх юм? За book case-ийг шинэчиллээ. 75 мянга бол лог acoustic foam гэнэ үү? За энэ юу гэсэн үг юм бэ? За 100 мянга хүрвэл silver play button авах юм байна өө. Buy elevator. За окей, хоёр давхар руу. Үу. Би ч одоо ингээд дүү тэгээд ингээд амьдрал дээр өгдөг цахилгаан шат хүсээдсэн шүү дээ. Тийм байхгүй мó? Buy dropper. За dropper худалдаж авлаа. А энэ эсвэл шууд доошоо очиод байгаа юм болов уу? Мөнгө нь бас тийм байж магадгүй те. За 62 мянга. За buy plants, buy bookcase. За ямар ч хамгийн түрүүнд мөнгө үрчиж байгаа юм уу? Үу, энэ яараа хөөе. Ийм хөөе. Миний логотой хөөе. Юу болоод байгаа юм чи ямар хурдан сайжир. За kitchen bar авлаа. Kitchen floor. За май шал авлаа. Cabinet lower cabinet. За энэ одоохондоо байж байгаа. Одоо мөнгө хүрэхээ болсон. За цахилгаан шатандаа сууя. Цахилгаан шат. Хоёр давхраас зүгээр цахилгаан шат байдаггүй шээ нэг давхарлаа. 55 мянга. Би одоо энэ setup аа хэзээ шинэчлэх юм бол 122 секунд за ямар тач энэ пүрштэйгээ хамт. Окей. Энэ юу юм бэ? Энэ YouTube дээр дарахаар үе ийм гарч ирэх юм. Аа? Roblox чинь ер хөөрхөн тоглоом одоо хотод гэж. Бараг YouTuber болгон чинь л Ome TV Roblox хоёрыг тоглодог зү. Окей, энийг худалдаж ав гэж байна. Окей. Окей, ер нь бүгдийг нь худалдаж авчих юм аа. За мөнгө хүрэхээ болсон. Гал тогоо л үе бүр янзын гал тогоотой боллоо үе. Хүний амьдрал ингэж босдог бол бас сонио. Ийм ав гэж байна. Traverse. Үү, янзын тогч энэ яадаг өрөө. Buy TV, buy sofa. За энэ болохоор юу юм бэ? За энэ окей, энэ одоо зааварчилгаа өгөх юм байна. Энэ одоо за ямар ч өөрийн гэсэн үү нөгөө Porsche нөө. Porsche E93. Bro хүлээж байгаа чи. Яаж сууд юм бол? Сууж болдгоо юм бах та. За сууж болдгоо юм шиг нэгнийхээ машинд. Энэ юу вэ? Тог юм уу? За окей. Энэ юу вэ? Аа, гэрлийн хамтрааж байгаа юм. За ямар ч. Окей. За бичлэгтээ оръё. Бичлэгтээ оръё. Окей, edit. За бичлэгтээ оронгоо дуу сонсно жоохон. 92000, 92600, 92800, 93000. Окей, за миний мөнгө ер нь хэд болж байна харъя л да. Окей, энэ дууг жоохон суллаа. За окей, нэгтээ ингээд 111 мянга. Nice. За окей, мөнгө бол одоо таалагдчих байна надад. За тэгэнгүүтээ надад энэ мөнгө цуглуулж байгаа нь машин авмаар санагдаад байгаа. 100к үрцээ. За окей, play silver button авъя. Silver button play. Аа ма. Ма. Окей, play silver button боллоо 100 мянган. За тэгээд би ер нь энэ өндөрлөгөөс хэлэхэд бол энэ хүрэхэд бол надад нэг хэцүү байсангүй. Өндөрлөгт хүрэхийн тулд надад би ердөө 27 минутыг зарцуулсан байна. За цаашаа тоглоё. Окей, бүр TV-н бүр аймар. Одоо энэ дээр PlayStation тогловол яах вэ? 203 солино гэж байна. За энэ 75 мянга. Энэ юу вэ? Оо, миний яриадсан юм чи энэ байхгүй юу? Энэ яра. Guys. <clears throat> За окей, цаашаа явъя. 83 мянган төгрөг байна. Чи одоо би 255 мянган доллартай боллоо заяа. 255 мянган доллартай. Тэнгүүд юм upgrade хийх үү залуучуудаа. Энэ цахилгаан шатны хийж хат нь хоёроос. Үгүй энэ манай гэрт хүн явж байна өө. Ийм байгаад орж болохгүй биш юм үү? Аа? Яаж орж ирсэн юм бэ? Аа, ингэж орж ирсэн юм биш үү эд нар чинь. Тэг би яагаад ингэж өндөр өсөрч чадахгүй юм бол эд нар шиг. Бас энийгээ бас upgrade хийх юм биш үү? Оо, nice, дээвэртэй болсон. Гараач юм манай гэрээс. Ярьж болд юм бах та. Ярьж болдгоо л ах л та одоо. 25 сая ёо, энд юу гэсэн үг юм бэ? 18 сая 200 350 мянгаар ядаж 350 мянга хүрэж байгаа ядаж Porsche авъя заяа хэдүүлээ. Porsche авъя. Тэгж байгаад бусад YouTuber-үүдээр аялж үзье заяа. 24 мянга. Тэгээ тэр болтол 350 мянга болтол би бас YouTube ээжээ. Окей. Миний мөнгө бол нэмэгдэхгүй сте. Заавал тэнчээс очиж л мөнгөө нэмнэ сте тий би. Окей. Окей, жоохон хөгжүүлэлт явсан уу? 60 70 nice, за 350 мянга болсон. Одоо бүгдээрээ Porsche-гоо унацгаая. Шинэ машинтай болцгоё. Окей. Porsche энэ нийтээ 2 сая 500. За энэ авчлах хамгийн одоо боломжит машин маань байна. Анхны машин. Миний амьдралын ерөн анхны өөрийн гэсэн машин. Йоо, мотор доторын сонсоо guys. Уу, Porsche. Чи одоо машин эвдрэхгүй л үү дээр Roblox дээр. Энэ юу? Энэ юу вэ? Дүрмээрээ явах хэрэгтэй л дээ машинтай бол. Энэ юу вэ? Аа ёо, яг зогсож мосдог ш. За машинаас буур. Энэ юу вэ? Энэ юу вэ? Юу вэ? Юу вэ? Зүгээр энэ хөөе. Аа? Энэ зүгээр хөөе бүр. Сүлжээ босдог нас хөөе. Аа, миний followers-ийн нэмэгдэх зүйл нь одоо ингээд нэмэгдэх нь 15%-аар ингээд яаж байгаа. Энэ нь одоо миний сүлжээ л юм байна л да ер нь. Миний booster л юм байна л да. Ер нь ойлгомжтой л боллоо л доо. Окей. Иймээс хэр олныг барьж болох юм бол тэгвэл миний followers уг нь хурдан л өсөх юм байна да. Өө, энэ чинь нэг байна. А, доор нь шүү дээ. Дараа нь ямар тоглоом тоглох вэ? Roblox ч бас өөрхөн хөгжилтүүл бас хөгжилчихэл тоглоом юм байна. Окей, boy. Буулаа заяа. За окей, энэнийг барьж барья л да. За окей guys, дахиад ийм боллоо. Тэгээд 15 дээр 15 30%-аар одоо миний followers хурдан өснө гэсэн үг үстэй. 231 мянга болцсон байна. Одоо миний мөнгө зөнгө бол бүр талийж байгаа. Ой ой ой, машина ой. Оо, damn ой, миний машин бол ой бүр сүлжээ шиг юм. А, тэнцийн нэг байна. Окей, дахиад тийшээ явцгаая. Аа, зогсоорой ухраарай. Окей, одоо 45%-аар өстэй тий. Одоо дахиад нэмэгдсэн. Одоо 45%-аар нэмэгдэнэ өстэй. Дахиад өөр юм байгаа юм уу? Дахиад өөр байвал нэг мөсөн гарч ирсэн дээрээ нэг мөсөн бүгдийг хийнгүүтээ дахиад энэ чинь нэг байна. Тэгээ нэг мөсөн зүгээр аймар компьютерийн ард суудаг хүү аймар. Окей, тий дөрөв дэх tower маань. Зөв машин дээр суусан дахиад өөр юм байдаг юм болов уу? Completed гэсэн ш сая. Complete гэж нэг юм гарч ирлээ. Миний машин чи уг нь ёо ёо. За ингээл болчихж байгаа юм шиг байна. Bob 4 E Waves гинэ. Ямар юу нэр тийм бэ? Setup-ыг харал даа хүүхдүүд эхэндээ ингэдэг л юм аа. Миний setup чи анх ийм л байсан шүү дээ. Өөр хүний setup дээр би юм хийж болохгүй юм уу? Хамтарч ажиллаж ажиллаж болдгоо юм бах та. 7000 мөнгийг авчвал яах вэ? Арай хулгай хийж байгаа юм шиг дээ. Болохгүй гэж болохгүй шүү хүүхдүүдээ ой. Андууд аа ман шиг ингэж хулгай ажиллахгүй шүү найзуудаа. Окей. Окей. За соожлоо ой. Яаж соожлох юм бол? За окей, хүн амьтан арай ч 400 мянга хүрчиж өө хэдүүлээ. За яхаа вэ чи та 660 мянгатай болчлоо. Энэ чи бараг яваанд тэр машиныг 400 мянга за энэ компьютераар setup update хийсэн саяны тэр залуу шиг энэ P шиг setup тай болсон. Nice, сууж үзье шинэ setup дээрээ. Өө миний дэлгэц өө бүр ийм уртаашаа дэлгэц байна. Хоёр дэлгэц хэрэг байхгүй болчиж. Окей, YouTubers маань ши followers маань нөгөө 500 мянган байвал за окей, ороо шинэчлэе. Окей, тэр залуу шиг ортой болсон. Окей, carpet гинэ. Үү, ийм YouTube-ийн логотой carpet тэй боллоо. За, софагаа update хийсэн. Софагаа суусан. Өө, PlayStation-ы гар. Энэ чи би ер нь л харах өнцгөө л өөрчилж болохгүй юм биш үү? Энэ хүнтэй авах 74 мянга. Nice. Өө, энэ 750 мянгаар юу ч хамаагүй нэг random юм худалдаж энэ сонирхолтой байна. Эсвэл зүгээр хоёр давхар руу гарч юм янзлах уу? За, окей, цахилгаан шат, гурван давхрын цахилгаан шат худалдаж авсан. Одоо жоохон юмнууд худалдаж авнаа. Энэ одоо би энэ чинээс мөнгө авдсан болоо авдаггүй болоо. Бай, за, гэрэл худалдаж авъя. Plants худалдаж авъя. Тогтчуулъя, жоохон юу худалдаж авъя? Ширээ. Ширээн дээрээс за юу угаалгын өрөөний шал худалдаж авъя. Шүршүүр худалдаж авъя. 0 худалдаж авъя. Sink худалдаж авъя. Decoration за decoration худалдаж авъя. Шүршүүртээ орж үзье л та би. Окей, шүршүүртээ ороорой. За, орж байгаа хоо, орж байгаа л гэж найдъя одоо. За, окей, ямар ч хүндэрж байгаа хоо, хүндэрж байгаа л гэж найдъя одоо. Одоо хүн л юм чинь. Окей, сандалнууд худалдаж авъя. Оо. Камер худалдаж гал тогоонд камертай болчлоо. Гал тогоо булан хийх юм бах та би одоо. Өө, энэ мөнгө өгөөд ч надад төө. Энүүгээр мөнгө болоод шít. За, хөргөгч худалдаж авъя. За, дахиад энэ чинь нэг камер, sink худалдаж авъя. Угаалтуур. За, окей, энэ чинь софа TV 2 худалдаж аваад за дахиад нэг хивс худалдаж авангуудаа дахиад камер 20 мянгаар худалдаж аваад энд зүгээр миний амьдрал зүгээр өө, энэ PlayStation 5 байна өөй. Тэгсэн ийм том зурагтай өөй. Тоглоё л доо. За, ая тавиа тоглож ийн гэж бодъё бүгдээрээ. Гурван давхар руу гарцгаая. Гурван давхраа жоох хөгжүүлчих үү? Ваал мал худалдаж авангуудаа. Маа. Энэ юу вэ? Сая юу худалдаад авчих вэ? Dropper 125 мянгаар би пүү, энэ 1500 гэж байна. 180 мянгаар upgrade хийх юм байна. Тэгэхээр wall худалдаж авсан. Энийг би яагаад hire worker гэнэ үү? Оо? Мөнгө маань хэд болсон байна? 273 мянга. Окей. Тэнгүүд шүү гурван давхар руу гарч үзье. Энэ hire worker-ыг туршиж үзье өө. Энэ юу вэ? Маа. Oh shit, энэ яраа өө. Би editor-тэй болчлоо өө. Пүү, миний өө. Editor мөн биз дээ энэ. Editor юм болов уу энэ зүгээр миний boost 200 мянгаар дахиад нэг hire worker авъя. Оо nice өө би бүр зүгээр компани захирал болж байна төхөө. Эдрийг жоохон тохижуулъя ажилтантай юм чи. Ажилтантай хүн 400 мянгаар дахиад hire worker асуудал байна. Тэгээ энд эднэр бол миний followers-ыг суух өсгч. Өө, golden баата авахад бол ойрхон юм байна өө. 70, за хаана худалдаж авъя, энэ ажилчдыгаас бодъё л та тий. Дахиад хаана худалдаж өө 80 мянган доллар. Дахиад би бол жоохон компьютер дээр ажиллаад тах заяа. Тэгээд edit-лээд та нарт арай олон дагагчтай болоод арай олон их мөнгөтэй болгочих. За 650 мянган дагагчтай болъё заяа шууд. Дарж би та нарт ид шид үзүүлье. Ингээл 600 мянган 650 мянган дагагчтай болно заяа. За тэр ингээл 650 мянган дагагч хөө. Ерөөсөө hire worker авч мөнгө арай өрөхгүй байна. За окей, ийм окей. Оо би чи өн чи бүр за миний дагагчид бол маш хурдтай өсөж байна. Эднэртэй нэг тухтай 2400 1828. Ер нь миний туслахууд л байх л та ямар ч. 180 мянгаар энийг upgrade хийснээс нэг хана худалдаж авъя заяа. Ямар ч нэг гурван давхраа нэг аятайхан тохижуулчих. Дахиад хана худалдаж аваад юу яахын тулд надад бол дахиад юу яахад юу яа хэрэгтэй л. Ер нь энэ төв энэ центрт юу байгаад байна харъя. Мистер Бист. Мистер энэ бүр мөнгөнд думбцсан байна уу? Мистер Бист ер нь орлого нь хэд байдаг бол UGC гэнэ үү? За энэ guy-г бол мэдэхгүй байна уу? Энэ бол яадаг VIP, за энэ Robux байна. За энэ лөө бол ойртол хүн байна. Энэ хий. Би бол Mr Beast, are you a member of the Shiny Pixel Group гэнэ. Чи Shiny Pixel Group, Shiny Pixel-ийн member болох уу гэнэ. За одоо үгүй энэ одоо айгуул. The Mr Beast. Into the group and you will receive rewards. За окей, одоохондоо Mr Beast-д үгүй гэж хэлсэн бараг анхны хүн байхаа би. 400 мянга болгочингуудаа би шууд шинэ юу авнаа. Шинэ hire worker авнаа. За окей, дахиад нэг hire worker авч үзье заяа. Окей, бүгдээрээ дахиад нэг hire worker авч үзье. Окей, nice. Ма. Энэ хэтэр нэмэх. Өө энэний setup, энэний setup метап бүр энэ хоёроос бүр илүү нас өө. Энэ бүр PlayStation-ы гартай. Тэгэнгүүтээ энэ болохоор бүр energy drink-тэй тэгснээ 2 комптой. Үу. Үу, нэг сая you have completed an achievement higher. Үу, 1 сая дагагчтай боллоо би юу? 1 сая 2000 3000. Окей, бүгдээрээ доошо бууж golden play button авцгаая. Golden play button. За, энэ тоглоомч амархан ал. За, дахиад hire worker авахын тулд надад 1.50 сая доллар хэрэгтэй байна. Ер нь за энэ нь бол 2100-аар нэмж байна. Энэ бол 4300 setup ын сайжруулж өгч болдоггүй юм байх даа гурвуулангийнх нь. За, энэ бол мөнгө хүрэхгүй байна. За, ер нь бол дагагч ихтэй жоохон ядуу YouTuber анда би. Гэхдээ зүгээрээ болно шүү дээ хүний амьдрал. Маа байгаа юмд сэтгэл хангалуун амьдрах хэрэгтэй. Би board гэнэ үү? Маа board авъя л даа. Үу, DV албан ёсоор ингээд би хөшөөтэй боллоо. Ингээд board той боллоо. Porsche-тэй боллоо. Тэр гурван давхар байшинтай боллоо. Гурван hire worker-тэй боллоо. Тэр Мистер Beast-д үгүй гэж хэллээ ёо. Энэ бол амжилт өө энэ чинь бүр тав дахь давхраа босгоод ийшээ яаж орох юм бол? Өө, энэ яагаад 45% болчих вэ? 60% байсан мэт тийм чинь. Энэ тоглоом бол сонирхолтой л энэ одоо Roblox-ын нэг random тоглоом бол ийм сонирхолтой бол бусд нь сонирхолтой байх. За, би одоо та нарт бол энэ өндөрлөгөөс ярихад бол надад энэ хүрэхэд бол маш хэцүү байлаа. Энэ хүртэл энэ хүрэхэд тусалсан үзэгчид болон тэ subscribe дарсан үзэгчид member үүддээ бүгдэнд нь баярлалаа гээл одоо би одоо эзэн нэг өдөр яриа сууж ахлах л та. 1.5 сая болсон байна. 1 сая 500 мянга бол болсон байна. За, мөнгө бол 203 мянга болсон. Энэ мөнгөө яаж жоохон хурдан авдаг болох вэ? Мөнгө нь жоохон 1.5 сая болгож байгаад ахиад нэг hire worker авнаа. Окей, за ийм өсөлт. За, өнөөдөр ингээд энэ гурван ингээд Johnny Silly Pepper Peppy гуравтай ингээд ажиллаж миний амьдрал ингээд ажил амьдрал явж байна. Би өөрөө ингээд Gen Z Box гэдэг нэр channel тай одоо ийм өслөн гэдэг одоо ийм хүн байна. Одоогоор миний дагагч 1.61 сая 66 мянган 67 мянган одоо дагагчтай. Дансны мөнгө бол яах вэ тэгээ өссөн шүү дээ. За, тэгээд миний бол өсөлт бол ингэж ийм өсөлттэй явж байсан. Энд чи жоохон унаснаа дахиад ингээ өндөр өссөн байна. Миний мөнгө 227 мянга болсон байна. Мөнгө 1.5 сая болгоно гэдэг бол асуудал юм байна. За, 2 сая болгоё ямар ч дагагчаа. Nice, nice 1.45% гэдэг тэрийг очиж шалгаж үзье та. Тэгэхээр энийг carpet уу энэ шинэчлэгдээд хамаагүй minimalist тэгээ тэгсэн мөртлөө илүү чанартай болсон байхаа гэж би бол найдаж байна. За, тэгээд цаашлж үзье л та. Машина одоо солиход надад мөнгө жоохон дутагдаад байна. Аль маань болчих сая. Оо, энэ чинь шинэ YouTuber ирсэн байна. Шууд wall малаа бариад эхэлсэн байна. Hi, hi bro. Hi bro, хэн гэдэг юм бэ чамайг? Ийм пүрштэй шүү дээ мэн. Ингээл өө одоо бүр аймар өндөр өсөрдөг болсон байна. Нөгөө аймар YouTuber ч байхгүй болчих. Цэнхэр илүү дөрөв давхар болчихж байгаа юм бах та залуу зүгээр. Залуу зүгээр. А тоолсо тайл гэж байна. Түлсэн. Суул та залуу. Би lock арилгах чи л та. Окей, car unlocked. Суу найзтай болсон. Damn bro. Damn. Damn bro. Алсад аваач China. Аа, зэн чи миний нэг юу ажиллаж байна. Хэн чи хайчвал яа залуу. Тэн чинь spoil тай залуу. Бугаа дээрээ. Одоо ингэж. Car locked. Юу bye. За бас арай хүн чанар зулгаагаад байна би ч одоо. Хүн чанар зулгаагаад би ч одоо бас тийм ханилгаагүй хүн бол биш юм. Зүгээр suicide хөө нэг tower маань. Someone captured your tower гэнэ үү? Харин тэр миний tower ыг өөр болгоод барьчихсан, өөр хүн барьсан 30% болчлоо. Йоо, энэ яра энэ шал өөр га ирсэн байна. Тэгээд миний зүгээр tower ыг өөрчлөө хийсэн байна. Тийм ч юм байдгүй юм да залуучуудаа. Окей, би одоо өөрийнхөөгөө барина нур нур.. Нур одоо өөрийнхөөгөө барьлаа. Окей. Машин эзэн хүрээд ирэхгүй байгаа. Гайгүй байхаа. Окей. Тэгэхээр буцаад 45% болсон. Тэнгүүд миний бодлоор тэр доор байгаа tower маань болохоор дахиад өөр хүнийх болчихсон юм шиг санагдаж байна надад. Тийм байна, өөр хүнийх болчихсон байна. No шүү. Энэ надад энэ capture энэ tower-ыг чи би өөрөө бүр 3.10 сая дагагчтай болсон. За одоо нэг hire worker авахад бол яг батараа боллоо. Hire worker авлаа. Окей, 60% буцаж 60% болсон. 100% болж болдгоо юм та. Одоо миний дагагч бол ниснэ нэстэй. 60%-аар өснө гэж миний дагагч хувь. Бас анхныхаа бодоход бас хүн харахад бол харууштай юм болчихжээ миний байв. Хажуухан юу машин асаад байна. Йоо. Тэгээ миний машинаас бол хямдхан машин. За одоо жоохон мөнгө, одоо жоохон мөнгө, одоо жоохон мөнгө. Тэгвэл би hire worker-тэй боллоо. Окей. Окей. Бүгд тэр hire worker авахад бэлэн үү, guys? Окей, энийг нээлээ. Mini fridge. Сая юу нэг ч юм надад mini fridge-тэй болоход оо mini fridge. Окей, mini fridge-тэй болчлоо. Setup-аа би хэзээ янзлах юм бол 3.29 сая дагагч. Тэхүү guys ой. Сонсож байна. Өө мөнгө хамаагүй юу юм дүүрчлэхгүй. Ма. А? Би 1.5 саяын цуглуулж чадахад яагаад болохгүй байгаа юм бэ? 1.5 саяас илүү байх хэрэгтэй юм бах та. Одоо энэ мөнгийг аваад 1.6 бараг 7 сая боллоо шүү дээ. 1.6 сая, 60 сая одоо болно ёстой. Одоо 2 саяар дахиад нэг авах юм байна. Пүү, энэний setup-ыг хараа. Энийгээс илүү юу? Илүү ах шиг байна бодвол одоо энэ ягаан магаан 6400-аар нэмж байна. А дахиад энэ чинь нэг 2 саяар hire worker авах юм байна. Аа, окей, би бүр аймар томорч байна. За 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 за. За окей. Ямар ч энэ хүрээд Roblox-ийнхоо Random Roblox-ийнхоо энэ YT Tycoon тоглоомыг энэ хүрээд дуусгая. Ер нь Roblox ер нь хэр хандалт авахаар байгаагаас шалтгаалж би ер нь Roblox тоглох тоглохгүйгээ тэр тусмаа энэ тоглоомыг part 2 оруулах оруулахгүйгээ шийднэ. Энэ бол нэлээд урт бичлэг болох юм шиг байна. Тэгээд сонирхолтой болох байх гэж би найдаж байна. Яагаад гэвэл энэ тоглоом тоглосон чинь нэг мэдсэн цаг өнгөрцөн байна. За тэгээд энэ тоглоомыг дахиад тоглуулмаар байвал коммент хэсэгт part 2 гэж бичээд subscribe-а дараад лайкаа дараад хонхоо асаагаарай. Тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая.